Хинэн химбэ хинэн химбэ энэ носон мос төрчдөөс хинэн яг жинхэн их оронч хүн бэ хэнийг хилээд үг хэнийг хилээд үг хинэн химбэ Балдангийн инх мандах онц бөгөөд бүрэн эрх дэлчин сайд султай философи ухааны доктор. Монголын нийгмийн үе үеийнхний залгамж чанар, нийгэм улс төрийн дүн шинжилгээ сэдвээр докторийн зэрэг хамгаалсан. Монгол Улсын их сургуульд багш, хүүхэд залуучуудын эвлэлийн хорон дарга, шинжлэх ухаан боловсролын яамны дэргэдэх, боловсролын мэргэжлийн улсын хяналтын албаны дарга, Монгол Ардын Хувьсгалт намын нарийн бичгийн дарга, Монгол улсаас Их Британи, Умард Ирландын нэгдсэн вант улсад суух элчин сайдын яамны зөвлөх, байгаль орчны дэд сайд, уур амьсгалын өөрчлөлтийн асуудлаарх тусгай үр гүйцэтгэгч элчин сайд, Швед, Дани, Норвеги болон Бүгд найрамдах Финланд улсад суух онц бөгөөд бүрэн эрх дэлчин сайдаар ажиллаж байсан. Нийгмийн хөгжлийн чиглэлээр дундчуудыг түшин хөгжих хөгжлийн чиг хандлага ба Монгол орон сэдвт 2 цуврал ном хэвлүүлсэн электорат хөдөлгөөний дэмжигч гишүүн. Миний хувьд бол та бүхэнтэй ярилцж байгаа нэр төрийн хэрэг юм аа. Тэгээд таны ярилцах чадын ядан дэм болж сууя. За юун түрүүнд таныг те ойрын үед одоо ямар ажил эрхэлж яах гэх үү те гэдгээс яриагаа хэллээ. Таны хувьд бол гадаадд бас элчин сайдаар удаан ажиллаж байгаад за Монголд ирэж бас чамгүй хугацаа өнгөрчлөө л дээ. Ер нь бол ойрын үед миний сонгуульд хийж байгаа гол ажил бол Монголын үндэсний олон нийтийн радио телевиз үндэсний зөвлөлийн дарга гэдэг сонгуульт ажлыг хийж байгаа. Энэ зөвлөлийг бол одоо улсын их хурлаас зөвлөлийн гишүүдийг томилдог 6 жилийн хугацаанд. Тэгээ энэ томилгоонд 5 дахь жилдээ ажиллаж байна. Улс төр ус жоохон хол байна гэдээ ойлгочих уу? Тий, өөрөөр хэлбэл аливаа улс төрийн намын гишүүн байж болохгүй хуулийн дагуу. Тийм учраас аливаа намын гишүүн байж болохгүй. Тэр нь нийгмийн улс төрийн амьдралд идэвхтэй оролцож болохгүй гэсэн үг биш. Одоогийн та улс төрийн нөхцөл байдлыг ер нь юу гэж харж байна? Аливаа нийгэмд бол өрсөлдөх тэрэн дотор улс төрийн тэмцэл гэдэг бол мэдээж хэрэг дандаа ширүүн байдаг. Нэг нь ирэх барихын төлөө нөгөөх нь унгахын төлөө явдаг штеп. Зэрэг болохоор өнөөдөр манай ардчилсан нийгмийн 30 жилийн төгссөн тийм л байсан. 96 онд ардчилсан намынхан анхны ялалтаа байгуулчаал Монгол Ардын Хувьсгалт нам 24 хүн судалтай болоод 25 хүн судалтай болоод цөөнхөлж лээс 2000 онд эргээл Монгол Ардын Хувьсгалт нам олонх болоод ардчилсан намгаа ганцхан судалт үлдчихсэн шүү дээ. Тэгэхээр энэ бол энэ Монгол ардчлалд бидний сурж байгаагийн нэг үйл явц л да. Гэхдээ энийг бол хүчирхийлэл тийм ээ нэг нөгөөгөө дарж устгах тийм юм болгож болохгүй юм байна. Ардчилсан нийгэмд хүний эрх хэрэгчлөө тунхаглаад зах зээлийн эдийн засгийг тунхагласныхаа дараагаар өнөөдөр өмчийг булаах, хураах ямар нэг хуулийн шийдвэргүйгээр эсвэл барьж хоригч гэдэг юм. Ийм хууль бус зүйлийг л хийхгүй байна. Тэрнээс биш улс төрийн намд өөр хоорондоо өрсөлдөх, бодлогоороо уралдах юм бол байж болно. Өнөөдрийн Монгол өөрчлөлт, сонгуулийн хувьсгал, хариуцлага, зөвхөн дэмжих электорат цаг. Та нэг захидал бичдэг штэ тий нөгөө инх бол дарга за одоо намынхаа хоёр удирдлага хөрөлсөх сайд нарт өнөөдөр одоо хоёуланд чинь хэлэх үг байна тусдсан нь хэлэх үг байна. Та хоёр одоо өмнөхөн баг өчтөрхөн зүв байсан гэдэг агуулгатай үг хэлж ийсэн. Нэг үлэхэд энэ 30 жилийн түүх бол Монголын хүн бүхний оролцоотой бүтсэн нийгэм шүү дээ. Өнөөдрийн байдал бол энд одоо оролцсон нэг хэсэг нь зөв, нэг хэсэг нь буруу гэж хэлэхэд маш хэцүү. Миний ч гэсэн хувьд энэ Монгол Ардын Хувьсгалт нам гэж өнөөдрийн Монгол Ардын намын нарийн бичгийн даргын ажлыг хийж явсан хүний хувьд зөв хийсэн ч юм би алдсан ч юм би. Тэрнтэй адилхан энэ өнөөдрийн залуучууд ч гэсэн бас өнөөдөр энэ намыг удирдах байгаа. Өмнө нь удирдах гэсэн инх бол одоо удирдах байгаа хөрс. Энэ хоёрт бол хуйланд нь гавьяач вэ гач. Тийм учраас энийг өөрсдөө бас зөв дэгнэж цэгнээсээ
алдаа минь юу вэ, оноо минь юу вэ гэдгийг Ахмад түүний хувьд сургамжилж бичсэн юм л да. Тэгэж өөрөөр хэлбэл одоо хүн ихтэй санч хэлхээс нааш цаас хэдийн ингийн цэцгээс нааш гэж. Тийм учраас энэ улсуудад санал болгох, дахиад болгох. Тэр үед бол хоорондоо өрсөлдөө нэг нэгийг байжсэн тэр хэдхэн одоо сарын өмнөх байдал бол нэлээд хүнд байсан гэдэг та бүхэн бүгд мэдж байна. Тэр үед энэ захидал бичсэний дараа олон хүн надад цагаа олсон маш зөв юм хийлээ. Аргагүй нэг хүчний хүн элхээс ч өөр яах вэ гэж хэлж ирсэн. Гэхдээ энийг хүн яаж хүлээж авах вэ? Тэр бол тухайн хүний ухаанаас шалтгаалж байна. Тэр хоёр тань руу хандсан уу захидлын дараа? Олцоо. Энэ элчин сайдуудтай холбоотой шүүмж сүүлийн үед их өрнөсөн. За элчин сайдууд ёс зүйгүй байна ч гэдэг юм уу? Нэг бол хууль бус худалдаа хийлээч гэдэг юм уу? За тэрийг та бол анзаараа сонсч л байсан бах. Ер нь үнэхээр энэ дипломат байх хэвээр хүмүүс яг тэр хэмжээндээ байж чадахгүйгээс ийм асуудлууд гараад байна уу? Ер нь юу гэж та харж дүгнжсэн вэ? Тэгэхээр энэ оны 7 сарын 3-ны өдөр холбооны бүгд найрамдах ирмэ улсын Дрест нот элийн шал нэвтрүүлэх постоор манай улсын дипломатологийн газрын дипломат дугаартай автомашиныг саатуулсан. За саатуулаад шалгах явцад 70 кг героины төрлийн масуурлах бодис илэрсэн. Харт тамхи сэтгцэд нөлөөтэй эм бэлтгэл мансууруулах бодис тамхи болон хууль бусад 8-нд оролцож байгаа энэ хавтгаарцсан асуудлуудыг нэг мөр тассан зогсоохоор ажиллаж байна. Энэ хариуцлага тооцохгүйгээр энийг тассан зогсоох боломжгүй. Энийг за одоо нэг удаагийнхан, хоёр удаагийнхан энэ одоо сордог тамхин гэдэг юм уу те энэ автомашин гэдэг байдлаар өнгөрөөгöd ах юм бол энэ явдал бол автгаарцсан байна. Сая зарим хүмүүсийн хөвөлд өгж байгаа ярьцлагыг харлаа шүү дээ. Энэ зүгээр сордог л тамхи шүү дээ. Энэ олон удаа биш шүү дээ. Нэг хоёр удаа шүү дээ. Энэ яаж ингэж автгаарч зүү ёсны мэт, энэ байх ёстой мэт ингэж явж ирснээ л одоо нотлохоо нь харагдаж шүү дээ. Улс төрийн оролцоо гадаад харилцаанд хүртэл нөлөөлөд тэ хамгийн гол нь тэр дипломат ёс зүй сахилах дэг журмыг мэдхгүй ийм улсуудыг яг нэг үлгэд дипломат албан томилж байгаа явдал бол ийм алдаа харахгүй шалтгаан болж байгаа бол шалтгаан болж байгаа бол гэж би явдаа боддог. Тэрнээс гадна ер нь бол энэ таслан зогсоох ёстой нэг багаас нь өгсүүлсээр байгаа энэ юуг бол их муухай хамхины 8 гэдэг. Энийг бол яг нөгөө хэлэхэд их эрт эхэлсэн байл. Тэр би судалж үзсэн, тандаж үзсэн байхгүй. 90 онд ер нь бол тэгэл зах зээл болоод дипломат байгууллагуудын санхүүжил зогсчихгүй юу. Тэнгүүд элчин сайдын яам нарт одоо нэг хуучин нотон савхин дээл, хийдэл цалинтан тавиа явуулчихдаг гэсэн байна. Жишээ нь Москвад сууж байгаа хүнд нэг хоёр савхин дээл ч юм уу цалин чинь нэгээд авчдаг. Юу цалин байхгүй, төсөв байхгүй. Тийм зовлонтой үеэс эхлээд тэгээд элчин сайд нар нь одоо өөрсдөө цалинжуулах арга марга сам хайж байгаа л анх Вьетнамудаас сурсан юм шиг байгаамаа энэ тамхицууд гэж. Москвагаас цаашаа Германлууд ам Польш Германд дамжуулж. Тэгэл эн чинь бас тэгээ ирэхээр нь бүгднийхээ цалин тавьдаг байсан. Тэгэж ихэлсэн юм байлээ. Би мэдэхгүй л сүүлдэл судалж үзэхтэй. Тийм учраас энэ бол буруу юм. Анх тавьсан буруу хандлага ингээ явсаар хагаад сүүлдээ хүмүүс нь сайдтай хэлэхгүй өөрийнхөө машинаар өөрийн машин хадгалж аваад тэрвэрээ зөөдөг болчихгүй. Тэгээ энэ бүр уламжил шиг болоод маш муухай юм болоо. Тэгээ хүний шунал гэдэг чи язгааргүй байт юм л. Нэг тамхи зөөжсэн бол хоёр тамхи болоо, хоёр тамхи байсан бол хар тамхи болсон юм шүү дээ. Тийм учраас энэ дээр бол тогтолцооны алдаа. Тэгээд дараа нь ийм гэдгийм байна гэдгийг мэдсэн улсууд улс төр эхнийг ашиглаад тэр евро
шургалж эхэлсэн. Би орой, би тийшээ яваа, би ингэ. Энэ маягаар л өөрөөр алдаа гарчижээ л гэж би хардээ. Одоо яаж таслан зогсоох уу? Энэ гарсан Одоо тэгэл яг дипломат албаныхаа хуулиар сонгон шалгаруулалтыг хийж одоо яг тэр багаас нь ихсүүлэл өсгөл шатаар нь тэр хүмүүсийг бэлтгэж тэгээд мэрэгжлэр нь хүмүүсийг сургаж дадлагжуулж томилдог л болох юм. Мэрэгтийн зарчмаар хатуу барих хэрэгтэй. Жишээ нь элчин сайд нарын хувьд бол янз бүрийн тохиолдол байдаг л да. Улс төрч томилогддог. Бус оронд ч тийм байдаг. Чин улс төрч хийжсэн баярыг ерөнхий сайдаас үнийг чинь юу явууллаа гэж. Тэр бол ямар ч проблем байхгүй шүү дээ. А гэтэл ерөөсөө огт дипломат хийж байгаагүй хүнийг аваачаад Солонгост консулар ч юм уу. Эсвэл Турк руу юу гарч идэг, хатшаа гарч идэг юм. Энэ бүхэн чинь юу харуулж байгааг бол энэ дипломат албаны дотоод энэ шатлал хүмүүсийн итгэл үнэмшил тийм ээ үнэнч ажиллах энэ бүхнийг алдагдуулсан юм. Тийм учраас одоо энийг л хатуу чанга барих ёстой л гэж бодож байна. Хинэн химбэ? Энэ улсын улс төрчдөөс хинэн яг жинхэнэ их оронч хүн бэ? Яг талан зургуулаа юу? Талан толуулаа юу? Тэд толуулаа юу? Би толуулаа юу? электоратын зочдоос яг хэнийг зөв хүн гэж харддаг юм те. Юуг одоо зөв ойлголт гэж гэх ёстой юм гэдэг нэг юм асуултыг асууад байгаа. Таны хувьд Миний харах одоо өнцөг, миний харах булан гэж хэлэх юм уу те. Хүн болго өөр булангаас, өөр өнцгөөс мэрэгжил сонирхлын үднэс ч юм уу харж байгаа шүү дээ. Тэр миний хувьд бол зөв гэдэг үнийг өөрийнхөө мэрэгжил сонирхлын үднэс юу гэж харж байгааг бол боловсралтай. Хамгийн гол нь жоохон юм уншдаг. Орчин цагийн мэдлэгийг бас ингээд хуучин түүх соёлтойгоо уялдуулаад тэгээд зөв олж харах чадвартай тийм сэхэтнүүдийг багасаа л гэж харж байгаа. Тийм учраас одоо сүүлийн үед эдийн засагчид, туульчид, улс төрч судлаачид залуучуудыг их хардаг. Хин ер нь их зөв ярьж байна. Тэр уншсан хүн гэдэг чинь мэдрэгдэх байхгүй. Юм уншсан, юмыг таньж мэдсэн хүн гэдэг бол эндаа л ярихт л мэдэгдэнэ. яг юм электорат хөдөлгөөн өрнөөд амжилтанд хүрж исэн түүх ер нь байх уу? Одоо тухайлбал таны сууж исэн Швед Иван тусалц ч гэдэг юм ийм жишээ байдаг уу? Ер нь бол энэ ардчил хөгжсөн Европын орнууд тийм ээ Америкийн нэгдсэн улс, за Америкийн намууд дэмжүүлэхээс гадна төрийн бус байгууллагууд, үйлдвэрчний эвлийн байгууллагууд тийм ээ олон нийтийн хөдөлгөөнүүдийн зүгээс парламентын гишүүдэд сонгуульд оролцдог, тэднийг дэвшүүлдэг ийм хэлбэр бол байдаг. Энэ бол улс орон болгонд өөр. Зарим орн энийг хуулиараа хүлээн зөвшөөрөөд улс төрийн намуудаас гадна төрийн бус байгууллагууд олон нийтийн хөдөлгөөн, үйлдвэрчний эвлэлүүд жишээлх юм бол нэр дэвшүүлж болдог. Таныг тухайлбал мэдээж одоо намын гишүүнчлэлтэй байсан гэдэг утгаар намын ингэж бас харах хүмүүс байж болох юм те. Тэгэхээр яг энэ электорат ч одоо юу гэдгийг одоо энэ инх мандах гэдэг хүн жишээлбэл өөрийнхөө намын өмнө хүнийг магадгүй дэмжчихээ энэ ч гэдэм үү те гэж ойлгогдож болох юм л да. Тий, зүгээр ер нь бол мэдээж хэрэг нэг талд чинь баабар, нэг талд инх мандах. Бид хоёр бол нэг хэсэг нэг нь социал демократ, нэг нь Монгол ардын хөвсөлт нам байсан. За тэгээд тухайн үед биенээ шүмжилдэг тэ баггүй шүмжилдэг биендээ одоо дайсан гэх нь ашиг ямар ч үс өрсөлдөгчд байсан. А гэтэл өнөөдрийн Монгол орны үүсэт байгаа нөхцөл байдал ялангуяа улс төрийн тийм ээ эдийн засаг хоёр нь холилдоод улс төрийн эрх мэдлийг тодорхой хэмжээний одоо мөнгөөр шийддэг. Тийм учраас улс төрийг цэвэр ариунаар нь явуулах боломж
хомигдсан ийм нөхцөлд улс төрөө цэвэр болгох ардчлаа одоо 30 жилийн өмнө энийг бол яг нэг үлгэр тэр үед зөвхөн ардчилсан нам ардчилсан хөдөлгөөн хийсэн юм биш шүү дээ. Тэр үед ирэх барьжсэн Монгол ард урсгалт намынхан ч хамт хилцсэн шүү дээ. Тийм учраас энийг хамт эхлүүлсэн ажлаа цаашаа өргөжлөхийн тулд үзэл бодлоо нэгтгэж цаашаа одоо эвлэлд нэгдэж явъя л гэж хөтөлбөрөнд оролцож байна. Зөв хүнээ дэмжих электорат хөдөлгөөн. Өнөөдөр манай хөгжлийн чиг хандлага ер нь зөв явна уу? Бид ер нь хаашаа яваад байна? Ямар хөгжлөөр явах хэрэгтэй юм бол? Тэ 2009 онд элчин сайдаар томилогдох гээд байжсэн. Уг нь эхлээд Канада гэж яригдчихсэн. Нэг сонин түүх ярьчих. Тэгтэл ерөнхий сайд тэгэхэд намын дарга баяр байсан. Баяр уулзъя гэж байна гэдэг. Тэг яваад орсон чинь за би чи ерэнд шивэд яв гэж байна. Тэгэхээр би гэнэ Канада гэжсэн чи яатсан гэдэгсэн чи. Чи ерөөс өөрөө нийгэм судлаач юу. Тэр шивэдийн хөгжлийн загвар гэж юм байд юм байна. Тэр их сонирм. Монгол орны хөгжилт бас их сонирхолтой улс орн шүү дээ. Скандинави орнууд. Тэн дотор Швед. Тэгээ Шведэд анхны элчин сайд ям шинээр нэгдэх гэж байна. Чи анхных нь элчин сайд бол. Тийм учраас чи тэрэн чамд илүү зохимжтой гэж би бодож байна гэж хэлсэн. Энэ бол юг харуулж байгааг бол баяр бол бас их актер алсыг хардаг улс төрчмний нүдээр хэлсэн. Тэгээд очсноос хойш нэрээ үнэхээр тэр орны ганцхан Швед ч биш. Дани, Норвег, Финланд, Исланд умардын орнуудын хөгжлийн дээр онцлогийг сонирхож судалж эхэлсэн. Тэгээд ер нь бол альва улс орн хаашаа явах гэж байгаа, юу хийх гэж байгаа, ямар нийгмийг байгуулах юм гэдэг ерөнхий хөгжлийнхээ концепцтэй байж тэрнийхээ дагуу өгч гисэн. Тэрнээс биш од төрсэн сармагчин шиг явж болохгүй л дээ. Тэ. Өөрөөр хэлбэл цаашдаа бид ерөөсөө 80-90% дундчуудтай ийм нэгэн байгуулна гэвэл манай татварын бодлого, эдийн засгийн бодлого бүх юм нийгмийн хамгааллын бодлого тэрэндээ л чиглэх хэрэгтэй. Тэрэндээ чиглэж бусад бодлогууд нь уялдаж өгөх хэрэгтэй. Тэр утгаараа энэ концепц бол одоо нэг доктортой хөгжлийн Монгол улсын доктортой хөгжлийн 2030 баримт бичигт бас сууж өгсөн юм онцлогтой. Өнөөдөр манай дундчууд гэдэг давхрах зам баг байна уу юутэй л байгаа хэл та одоо ядуучууд нь 28%. Тий 28%. Тэн дээр ядууралд ойрхоныгоо нэмэх юм бол баг худалчунд 40-50% руугаа орох гээд байдаг шүү дээ. Тэгээд нийгмийн нөгөө хадгаламж гэдэг юм уу нийгмийн баян цөөхөн хүндээ төвлөрсөн. Тэгэхээр чинь Скандинави орнууд, умардын орнууд яаж хүн амынхаа 80-90%-ийг дундчууд болгосон бэ гэж. Эдгээр орнууд нэгдүгээрт хөгжлийнхаа бодлогыг дэлхийн 2 дугаар дайны дараа тодорхойлохдоо бүх улс төрийн намууд нь сууж яагаад хинч байсан ийм бодлого барин шүү гэдэг зарчмын хувьд энэ дундчуудын нийгэм байгуулах концепц улс төрийн намууд нь хүлээн зөвшөөрсөн. Тийм учраас одоо жишээлх юм бол баячуудаас нь өндөр татвар авна. Ядуучуудаас нь бага татвар авна. Тэрнийг тэдэн хувийн боловсрол зарцуулна, тэдэн хувийн эрүүл мэнд зарцуулна. Эрүүл мэнд үнэгүй байх хэрэгтэй. Тухайн улсын иргэдэд боловсрол үнэгүй байх хэрэгтэй. За нийгмийн хамгааллын хувьд төгсчүүдийн тэтгэвэр ийм байх хэрэгтэй. Хүүхдүүдийн мөнгө нь ийм байх хэрэгтэй гэд хинч байсан хүлээн зөвшөөрдөг ийм номлолуудаа зөвшөөрсөн. Аль ч нам нь гараад ирсэн тэр бодлогоос яцдаггүй. Гэтэл манайд бол нэг нь гараад нөгөөдгийнхөө бодлогыг үгүйсгдэг. Тэр байтугай нам дотроо удирдлагын солигдоход төрүүчийнхээ хүний бодлогыг мартчихдаг.
Энээс болоод өөрөөр хэлбэл номлолгүй, концептгүй хөгжил урсгалаараа яваад байгаа. Тэрнээс биш уг нь бол яадаг вэ? Энэ чинь улс төрийн намуудын консенсус харилцан тохиролцсны үндсэн дээр улс орны хөгжлийн концепц тохирчдаг. Өнөөдөр 16 онд баталсан Монгол орны тогтвортой хөгжлийн 2030 баримт бичгийг ахаад өөрчлөн 25 жилээр ахаа шинжилнэ гэд дараагийн засгийн газар нь ажиллаад байгаа байхгүй. Тэгэхээр одоо бол бидний хувьд энэ бүх бодлогын баримтчүүдэд нэгтгээд цаасаа хэвтүүлэх тухай асуудлыг хөндөж байгаа юм л да. Энэ магадгүй анх удаа байж магадгүй гэж бодож байгаа. Нэгүрлэл олон улсын байгууллагын стандарт руу шилжиж байгаа. А нөгөө талаараа дэлхийн одоо бусад улс орнууд өөрөө дандаа 20-с дээш жилээр төлөвлөж байна. Зүүн үл яах ёстой гэвэл тэр хуучин баталсан парламентаар улс төрийн намууд бүгдээрээ нийлж байгаад хийсэн шүү дээ. Тэр концепцэл цаашаа боловсронгуй болгоод хөгжүүлэх л ёстой. Гэтэл одоо шинэ концепц нь юу орж ирэх нь бүү мэт шүү дээ. Ерөөсөө эднээс бол Японч гэсэн адилхан ялангуяа умардын орнуудын хувьд бол тэдээс дээш орлоготой юм бол татвар нь 45%. 35% гээд буугаад өөрөөр хэлбэл амжиргаалны доош төвшингөөс улсуудаас татвар авахгүй шүү дээ. Тийм учраас өөрөөр хэлбэл татвар гэдэг нь өөрөө ялгартай хідэн ч үе шаттай байж болно. Энэ одоо умардын загварын концепцаар бол. Гэтэ манайх энийг бол нэг удаа оруулж ирээд байхгүй болгоцсон. 4 шатлалтай болгож ирээд тэгээ байхгүй болгоцсон. Ер нь бол нийгмийн даатгалын хувьд ч гэсэн тийм л байдаг. Нэг ядуугаас болон юу орлого багтаа улсуудын нийгмийн даатгалыг тэр байтугай төрөн даатгах. Төрийн албанд ажилладаг хүний хувьд бол бас яг энийг тэр дэмжихгүй байна. Татвараар ард түмэд таамаглаад хэцүү шүү дээ. Шинжлэх ухааны төлөвлөний Excel багсан бол ард түмчид хэцүү шүү дээ. Миний хувийн бодлол улсад бол одоо өчнөө олон жил төлөөд үр ашиг авч ингээд харагдахгүй байгаа болохоор бол энэ нэмэх нь бол буруу гэсэн ойлголттой. Таны энэ одоо санал болгоод байгаа хөгжлийн загварыг одоо шинээр цоо шинээр дахиад хөгжлийн загвар гаргаж ийн гэж та хэлээдсэн шүү дээ. Энд тусгасан нь ер нь тусгаж байгаа болов? Миний бие бол өөрөө төрүүчийн тэр бичиг баримтыг боловсруулахад бол улсын их хурлаас байгуулагдсан ажлын дэд хэсэгт ороод ажиллаж ирсний хувьд дундчуудыг 80% төрөх зорилтыг төвшүүлж оруулаад тэрийг яаж бид ингэж болох ёстой гэдэг концепцээ бас энэ дотор тусгаж өгсөн. Азийн хөгжлийн загвар, Европын нийгмийн загвар гэл байна л да. Америкийн загвар гэд. Манайх одоо эднээс аль нь ч алийг нь ч дагахгүй байна уу? Аль нэгэн загварыг нь жаахан дуурайгаад явж байгаа юм. Ер нь үндсэн хуулиараа бол бид Европын хөгжлийн загварыг авах хэрэгтэй юм байна. Яг хүмүүнлэг ардчилсан нийгэм байгуулна гэж заасан байхгүй. Үндсэн хуулинд 92 онд. Тэр хүмүүнлэг ардчилсан нийгэм гэдгийг бодохдоо Европын хөгжлийн загварыг бодож хийсэн юм шиг байгаа манай чимэд дугайд. Тэгтэл явж ирэхдээ бид нэр Америкийн хөгжлийн загвараар чөлөөт өрсөлдөөний замаар явцсан байхгүй. Тэ. Өнөөдөр тэргсэн чинь гэв гинтгэ харсан чинь ингээд ядуу хоосны ялгаа их болоод ингээд бүрсүүд болчихлоо. Тийм учраас өнөөдөр хүмүүсийн бүхэн дадгаж байна. Өөрөөр хэлбэл үндсэн хуулиа хэрэгжүүлээгүй дур зоргоор явж ирсэн л галда. За манайх бол Азид байдаг улс. Тэгэхээр Азийн загварыг дагна ч гэдэг юм уу? Тэндээс санаа авах ямар байлгүй яах. Би энэ номондоо бичсэлдээ ерөнхий зарчим нь бол бидний үүштэй умардын орнуудыг дуурай гэж хиймээр юм байна. Яг л умардын орнууд өөрсдөө одоо дэлхий дээр бол бас олон хүн амтай тооцогдохгүй. Швед 9 сая, Дани 5 сая, Финланд 5 сая, Норвег 5 сая. Ер нь бол цөөхөн хүн амтай доорн дээрээс нь эдгээр улс орнууд нэг үндэстнүүд, нэг шашинтай. Гэх мэтчлэнгээр өөрөөр хэлбэл Монголтой их олон талаараа төстэй. Хэдийгээр тэд нэр суурьшмал соёл иргэншилтэй бидний нүдэлж гэсэн. Өөрөөр хэлбэл унитар улс нэгтэй
федеральны олон улсуудын эвсэл биш, Америк шиг, Европ шиг. Энэ бол одоо нэг үндэсний, нэг шишинтай, нэг гарал үүсэлтэй ч гэдэг юм. Үндэстэй учраас хөгжлийн загвар нь бол умардын загварыг авахд их болцоотой юм гэж бодож байна. Дээрээс нь энэ хүмүүнлэг ардчилсан нийгмийг зохицлоож байгаа. Өнөөдөр сонгодог жишээ бол Европын загвар дотроос умардын загвар нь илүү байна. Европчин дотроо англи саксоны гэж байна. Газрын дундад тэнгисих гэж байна. Өөр шүү дээ. Тэрэн дотроос энэ умардын загвар нь бол үнэхээр өнөөдөр хамгийн одоо дэлхийн нийтэд ардчлалыг, шудраг эсийг хамгийн зөв хэрэгжүүлж байгаа. Тэгээ зах зээлийн өрсөлдөөнийг зөв хэрэгжүүлж байгаа юм байна гэж. Тэгэхээр энэ загварыг аваад яг уу Азийн загварууд бол ядгүй эднэрийг дандаа диктатурын замаар хийсэн. Ер нь бол Азийн бар орнуудын дотор Сингапур, Солонгос гэх мэтчлэнгийн орнууд чинь бол зах зээлийн эдийн засаг шилжилтийгээ бол эдийн засгийн гол ололтуудаа яаж хийсэн гэвэл нэг хүний диктатураар Ли Хуан Ю юунд Сингапурт тэ жишээлх юм бол тэр Сингапурын ардын намыг анх ялалтанд боргаад тэгэл тэр намын хатуу сахилгын дор нэг талаас улс төрийн талаас өрсөлдөгчдөө бусдыноо дарж агаад тэгээд энэ хатуу хуульч ёсыг хэрэгжүүлж ирсэн. Тэр байтугай өөрийнхөө найзыг барьж шоронд хийхэд тэр нь өөрөө амиа оруулж ирсэн. Яг л авилгалыг би өөрийнхөө дэрэгдэх 3 хүнээс эхэлнэ гэж зарлж байгаа л эхэлсэн байхгүй. Тэгэхээр чинь энэ чи юуг харуулж байгааг нь Азийн тэр авторитар өөрөөр хэлбэл Ахмад даа хүндэтгдэг, залуус нөхөшчүүдэд хүндэтгдэг, эсвэл дооцсон дээдсээ хүндэтгдэг энэ авторитар сэтгүүтэй газар тэр бол явцсан. Өнөөдөр амжилтанд хүрсэн. Тэгэхдээ бид нэр 90 оноос хойш энэ тийм авторитар нийгмээс дөнгөж салсан учраас тэрийг хүлээж авах нийгмийн сэтгэл зүй байхгүй байсан. Тийм учраас бүгдээрээ тэгш хэрэгтэй сайхан ардчлаад тэгээ сүүлдээ дур дураараа яагаад зарим нь эрх мэдлээ ашиглаж баяжаад юм л байдал төрж шүү дээ. Зөвхөн дэмжих электорат цаг. Үндэсний радио телевизийг улс төрийн намын одоо хараат болчлоо ч гэдэг юм уу, ийм шүүмж бол байсаар л байна. Одоо энэ дээр юу хэлэх вэ? Одоо энэ хараат байдлаас нь яаж гарцсан байна гэж харж байна. Ер нь бол миний хувьд үндэсний зөвлөлийн дарга болсноос хойш энэ дээр их онцгой анхаарч аль болох чөлөөтэй мэдээллийг олон нийтэд үнэн зөв хүргэх энэ асуудалд бол бид хөндлөнгөөс нь оролцох хэрэг байхгүй зарчмыг барьж ажиллаж байна. Гэхдээ мэдээж хэрэг үндсэн одоо манай хууль олон нийтийн хуулиар Монголын үндэсний олон нийтийн радио телевиз санхүүжилтийн нэг үсвэр бол одоо улсын төсвийн дэмжлэг байдаг. Тийм учраас улсын төсвийн дэмжлэгийг авдаг. Ягдгүйл өнөөдөр Монголын төрийн явуулж байгаа бодлогыг олон нийтэд хүргэх эрхийг өнөөдөр олон нийтийн радио телевиз төрийн өмнө хүлээж ийн гэсэн тэр мөнгөөр. Тийм учраас өнөөдөр олон нийтийн радио телевизийг бид хүртээмжтэй олон нийтэд нээлттэй болгоё гэдэг зарчмыг барьж ажиллаж байгаа. Тэр утгаараа анх намайг энэ телевизийн үндэсний зөвлөлийн дарга болоход Монголын үндэсний олон нийтийн телевиз нэг сувагтай өдөрт 17 цагийн нэвтрүүлэг явуулдаг байсан. Өнөөдөр Монголын үндэсний олон нийтийн радио телевиз 4 сувагтай. Тэр үндэсний телевизийн 1-р суваг. Энэгээр соёл, заншил, зан уламжлал одоо боловсролын нэвтрүүлгүүд явдаг. гэдэг 2-р суваг. Энэ бол мэдээллийн суваг. Мэдээллийн суваг 17 цаг дангаараа ажиллаж байна. Монголын өглөө 11 цагаас эхлээд өдөржингөө мэдээллийг
олон нийтэд хүргэж байна. Дээрээс нь Монголын бүх 18 аймгаас 21 аймгаас мэдээллийг тогтмол хүргэж байгаа. Дээрээс нь зөвхөн монгол хэл биш. Монголын яснууд Тува, Бурят, казак хэл дээр өнөөдөр Монголын төрийн мэдээллийг олон нийтэд хүргэж байгаа. Гадаадд сууж байгаа бараг 10-аад улсын олон нийтийн мэдээллийг бид монголчуудын мэдээллийг бас сурвалжлагч нараас авч мэдээлэл өргөдөг болсон. Дээрээс нь MNB World гэж анх удаа Монголын тухай олон нийт гадаад олон нийтэд хүргэх англи хэл дээрх сувгийг нээсэн. Тэгээд MNB спорт гарч ийн. Ирэх жилээс бид MNB гэр бүл гэдэг сувг нэ. Өнөөдөр Монгол хүүхэд, Монгол залуучууд Монгол гэр бүлийн тухай яг нэг үлхэд төрөөс явуулж байгаа бодлого тэрийг олон нийтэд хүргэх алга болж. Өнөөдөр хүүхдүүд хэл орохдоо Baby TV үзэж, ABC дуулж хэл ордог болж шүү дээ. Мэнийг өөрчлөхийн тулд бид энэ MNB бий болгох хэрэгтэй гэж боддог. Энэ маягаар өөрөөр хэлбэл аль болохоор олон нийтэд мэдээлэл хүргэх арга механизм өргөн болох тусам бидний улс төржилт байхгүй болоод хийх ажил их байх тусмаа завгүй болдог. Энэ зарчмаар л ажиллаж байгаа. Таны хувьд ер нь зүгээр хэр анзаарав одоо гадны улсад амьдарч байгаад Монголдо ирэхэд энэ соёл уламжлал алдагдах ч гэдэг юм уу те зүйл. За ер нь бол мэдээж хэрэг энэ суурьшлын соёл иргэншилтэй холбогдуулаад одоо мэдээллийн технологийн хөгжлийн өсрөнгөө хувьсгалтай уялдаад хүмүүсийн сэтгэл зүйд гарч байгаа өөрчлөлт их үе байна л да. Хаасаг бол одоо гар утас барьсан завгүй улсууд явж штэ. Хуучин бол Монголын нүүдэлчтэн соёлын иргэншил бол юугаараа баян байсан бэ гэвэл монголчууд авсан мэдээлэл бясалгадаг, боддог. Энэ утгаараа Монголын сэтгэлгээний онцлог бол бясалгагч ард түмэн байсан. Гэтэл өнөөдөр яг барууны нийгэмтэй адилхан энэ хурд хүчин дотор хүн бодох цай байхгүй. Тийм ээ? Реклам 10 секунд рекламанд л одоо бараг шүтдэг болчих шүү дээ. Энэ маягаар өөрөөр хэлбэл соёлд бол гадны хөндлөнгийн нөлөө бол адилхан орж байгаа. Тэр магадгүй тэр утгаараа их хэмжиг ядвал нүдлийн соёл иргэншилж өөрөө хотод орж ирж байгаа сууршмал хүмүүсээс хүндэрээд байна шүү дээ. Тэр утгаараа энийг одоо хадгалж яхахын тулд л өнөөдөр Монголын үндэсний олон нийтийн телевиз бүр тусдаа. Монголын үндэсний олон нийтийн телевизийг шүүмжилтий. Гоё юм дэлхийн нийтийн шиг одоо гоё шоу хийхгүй, voice явуулахгүй. Энэ үндэсний телевиз л өнөөдөр энэ соёлыг чинь өнөөдөр тэр Монголд хадгалагдаж үлдэх ёстой зан заншлыг чинь тийм ээ соёлыг чинь хэл өвийг чинь олон нийтэд цацчихж 18 цаг 17 цаг цацаад сууж явах хэрэгтэй. Авна авахгүй юу хамаагүй. Авдаг болно. Сүүлийн хормыг танд үлдээ. Хамгийн гол нь Монгол хүн өөрийнхөө улс орны хөгжлийн төлөө санаа зовж байгаа бол эхлээд та бүхэн өөрийгөө бэлтээч. Өөрсдөө юм уншаач. Цаашдаа энэ улсын эзэн залуучууд та нар байх юм. Тийм учраас өнөөдрийн одоо цаг зуурын сошиал медиа амьдрах биш. Нийгмээ танин мэдэх. Улс орноо танин мэдэх. Бодит баримт жишээ шинжил ухааны мэдээллийг авч иж тэгээд тэнийг өөрөө бясалгаж дүгнэж байж одоо хөгжлийн замыг олж харах. Тэрнээс биш ямар нэгэн бурхан ирээд биднэрт зам заагаад өгөхгүй. Монголыг монголчууд л хөгжүүл. Энэ үүднээс хүн болгон өөртөө эзэн байгаа ч гэж хэлмээр.
Өнөөдрийн Монгол өөрчлөлт, сонгуулийн хувьсгал, хариуцлага, зөвхөн дэмжих электорат цаг